сайн байцгаана уу? Намайг Атхан Жаргал гэдэг. За би намайг амьдлах нүд хамар нүрийн хэлбэр засах мэс засал болон нүрэндээ өөх солиулах мэс хэлбэр хэлгээд 1 жил 3 сарын хугацаа болсон байна. За мэс засалд орохоос өмнө одоо арс маш их унжиж баснасаа ууртай харагдах маш ихэр өршлөө суусан байсан. За тэгээд мэс засал одоо орсныхаа дараа өөрчлөгдөж одоо хүссэн үр дүндээ хүрээд тэгэл ханамж 100% байгаа. Тэгээд халаанд одоо орсны дараа идэгрэх явц маань бол нэг 30 хоногийн дотор одоо нүүрний хавдрын маань одоо ингэ дийлэх нь буутсан. Тэгээд аажмаажмаа тусараад одоо өгсөн үр дүндээ хүч одоо нүүрний хэлбэр маань би болсон. За тэгээд халаанд одоо орохт нь ингээд засалсан одоо Монгол орчлогч намнагчтай болон нанай амхийнхаа хамт олон маш их баярлалаа. Тэгээд коронад тусаад цаг сайхан болох үед та нартаа олоолон видео зургаар дахин уулзах болно. Баяртай.